эрхэм гишүүдээ, Монгол Улсын засгийн газраас 2020 оны 5 дугаар сарын 1-ний өдөр Улсын хурал өргөн мэдүүлсэн музейн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслийн анхны хэлцүүлгийг Улсын хурал 2021 оны 1-р сарын 20-ний өдөр нэгдсэн уралдаанаар хэлцэж, эцсийн хэлцүүлэг бэлтгэхээр босоо соёл шинжилгээ ухаан спортын байнгоронд шилжүүлсэн билээ. Нэгдсэн уралдаанаараа хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-ын 1-д заасан дагуу төслийн зарим зүйл заалтыг гүйцэн босуулах чиглэл хуралдаан даргалагчаас өгсөн дагуу Монгол Улсын хариад 16 хүртэлх насны хүүхэд музейн үзүүлгийн танхимаар үн төлбөргүй үйлчлүүлсэнд холбогдох зарлыг хувийн музейд нөхөн олгох болон музейн үзвэртэй шууд харилцаг албан тушаалт 8 жил тутам 1 жилийн үндсэн цалинтай тэнцэх хэмжээний мөнгөн урамшуул олгох тухай хуулийн заалтын үйлчлэх хугацаа төсвийн тухай хуулийн 6 дугаар зүрийн 6-агийн 2-ын 5-дах хэсэг заасандаа нийцүүлж 2022 оны 1-р сарын 1-ний өдрөөс дагаж мөрдөх санал гаргасны хуралдаан оролцсон гишүүдийн олонх тэмцсэн болно. Түүнчлэн Монгол Улсын их хурлын чуулны уралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-ын 3-д зааснаар нэгдсэн уралдааны анхны хэлцүүлгээр санал хураагаж шийдвэрсэн боловч уг асуудлаар байнгорооны уралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доошгүй дагин санал хураалгах шаардлагатай гэж үзсэн тул орон нутгийн өмчийн музейн үзүүлэлт дэгэлтийг шинжлэх төлөвлөгөө аймаг нийслэлийн засаг дарга соёлын асуудал иргэсэн засгийн газрын гишүүнтэй хамтран баталгаа байсныг Монгол Улсын засаг захиргаа нутаг нэгжийн удирдлагын тухай хуулийн шинжилэн найрлагтай нийцүүлэн зөвшөлдсөн баталгаа саналын томьёол гаргасныг байнгын орооны уралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжлээ. Нэгдсэн уралдааны анхны хэлцүүлгээр олохын дэмжлэг авсан саналуудыг төсөлд нэмж тусан төслийн агуулга, бодлого, зарчмыг алдагдуулахгүй үг хэллэг, дис дараалал, бүтцийн шинжтэй засварыг хийж, эцсийн хэлцүүлэг бэлтгэсэн төсөл байнгын орооны танилцуулгын зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд тараасан болно. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ музейн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн аж ахуйн үйл ажиллагаанаас ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, гамшигаа хамгаалах тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, соёлын өвийг хамгаалах тухай өөрчлөлт оруулах тухай, улсын төлөвлөлтийн урамжийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, шинжилгээ ухааны технологийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаар босрол соёлын шинжилгээ ухааны спортын байнгын орооны танилцуулгын зарчмын зөрүүтэй саналыг хэлцэл шийдвэрлэж өгөхөс үхийг та бүхнээс үсээ анхаарал тавьсан баярлалаа.